Yo, yo, this is Small Reaction and Talk with our guest, yes. Mr. Gurgul. 113 aka. Yo, welcome back. Байсаар л байх болно. За, тэгэхээр өнөөдрийн дугаар бол Рефтимбегийн эргэн тойрон, Рефтимбегийн аврагууд хайцсан бэ. Зарим аврагууд нь байгаа, зарим нь байхгүй байгаа. Тэгээ байхгүй хүмүүсийг өнөөдөр ярилцах болно. Аа, Bons Researcher хоёр ч амар шүү дээ. Амар, амар шүү дээ. За, тэгээ бүгд нэг айцгаа. Өгнөлийг нь сонсоод reaction гэдэг. Гэтэл энэ бол үзэгчдийн хүсэлтээр гарч байгаа дугаар. Тийм, үзэгчдийн хүсэлтээр. Хамгийн сүүлд нь Snow Goons-ийг ярина, Hates хүн болго асуугаад байгаа. Тэгээд тэр талаар бас гүрэл мэдж байгаа байх гэж найдаж байна. Окей, эхэлцгээе. Гэтэл зүгээр л найдаж байгаа. Аа, за энэ Rev Timbe 3 энэ одоо хэд оноох юм бэ? 12 уу? 13. Мэдгүй тийм. Тэр авцаад. За, Searcher-гээ залуу байсан. Жинхэнэ нэр Searcher юм байна. Яа. Searcher гэсэн тийм. Түрүүчил Америкас ирчээд бойлдоо алтайчаа. Бүр үргэн чинь амаагүй, төмөр үргэн чинь амаагүй, пирамид. Би бол дэлхийн гал биш, өөрөөр хэлбэл пирамид. Төмт чимшиг, тууч чимшиг чиний хүмүүснээс айлаа. Түүний дуртай зуун мансуу уулах бодтой байлаа. Махаад шүү, болготой явсаар түүний толгойч нь гөөслөө. Мэндрийн харсан охин болгон түүний форслоо түүний толгойч нь бөөслөө гэж юу гэсэн ч үгүй дээ хэвстэй. Баг нуу малгатай. Би өөр малгатай явсаар байгаа түүний толгойч нь бөөслөө гэсэн үг багчаа. Чиний толгой бөөслөө л гэж юм хэвстэй. Түүний толгойч нь яг нэг тийм арай зүүнэр хэлчихтэй. Миний ард спид. Торгоо спид өөрөө хараарай. Гэхдээ энэ ингээд рептимбигийн түүхэнд байгаа ганц хараалгүй батал. Ер нь серчер ер нь нэгч хараал хийдэггүй байсан юм уу те? Хэлгээд. Энэ нь сагсан бүгдийн залуу биш үү? А биш биш. Сайн ч онцны зэсч болсон баг тий. Сагсан бүгд яг ч амар залуухан хүмүүс шүү дээ. Залуухан хүмүүс юм шиг л шүү дээ. Мэдгүй. Тэгээд энэ бас амар шүү дээ. Энд чим блэ? Дантий. А тий. Snow Goons-тэй Rev Timbe нэг дээр үздэг шүү дээ. Тий. Бас ийг үү. Хоёр дээр надтай шат шүү дээ. Тэгээд тий шүү. Тийм билүү. Гурав дээр ч үлээ. Тий. Энд дээр барыг надтай шат. За за. Окей. Searcher бол сайн яах вэ? Searcher бас амар зү юм. Searcher одоо хаана юу гэдэг юу юм мэдэхгүй. Searcher чи өөрөө юу шүү дээ. Ноо дизайнер шүү дээ. Граф дизайнер. Аа. Хэдэг тэгээд нэг компанид ажилладаг юм шиг үлээ. Тэгэл ажиллая гэж байж байгаа хта. Гэтэ энэс хоош ерөн цаадах чи бол ерөөсөө рептим бид ороогүй. Тэгээд энэ зохион байгуулжсэн нэг мата жоох асуудалтай болсон гэж өөрөө ярьд юм бэл. Энэ рептим бид нар хэлжтэй шүү дээ. Панц токи тэд нар ингээд хамт нэг юм уусан гэд нөө нэг бүгдэнгийн нэг хилцэн тэрнээс болоод гэсэн ингээд нэг бас яриа байт юм шиг лээ. Ноц задруулсан гэсэн үг. Аа, мэдчихгүй харин. Хоорондоо зүгээр нөгөөд нь энэ серчерийг жигээд тэ мань хоорондоо тэр идэг буцаага хилсэн болоо гэж би ойлгосон. Гэтэ удлаач юм аадгүй л тэ. Ер нь бол мэдчихгүй ачаа мань залгаа асууж байгаа. За, серчер бол тийм байна. За, тэгвэл юу юм бэ? Дизайнер одоолт. Одоол зүгээр ажиллаж явж байгаа. Ажиллаад амьдраад байж байгаа. Тийм, тэгээд рэп юм байж сонирхож орсон бах. Эсвэл багасаа рэпер болохыг хүссэн үг бид нар мэдэхгүй байна. За, эсрэлтэлт нь байгаа бонс. Тэгээд үгүй ээ амар олон жил дууж эсвэл шүү дээ. Тийм үү. Тийм. Тэгвэл яг сонирхдаг л байсан юм байна л да. Тэгэл үс юм байна. Асуултаас л үс бас. Асуулт байсан шүү дээ серчер гээд. А тийм үү. Саспект эднэр чи шаад гэсэн байхгүй. Вау. Түүх түр шитний тамирч юм шүү дээ. Яа. За, бонс. Асуулт самбрын алтарт рэпер бонсыг сонсцгоё тийм ээ. Бонс гэдэг юм. Яа, манай бас залуухан байсан ба шүү дээ. Гүй бонс чи яг ингэж Монголын одоо миний мэдхээр бол ганц ингэж яг амар тийм жинхэнэ баатлыг хийгээд байгаа байхгүй яг харуулж шаад байгаа байхгүй яг баатлыг мөн утгаар нь тийм хэлэх үгнүүд нь ёжлтууд нь тийм зөвөр нэг худлаа хараагаад байх биш юм утгатай юм яриад байгаа байхгүй аа за бүгд энэ дээр яг яасан мэдчихэе сонсоё багмагаар авчдээ юм аа тийм хөхний толгой болгоо аа хөхний толгой багээр хавчихсан гэдэг өрөв мөрөв байдсан шүү дээ ёо надад амар тийм хорон хөтэй санагдчихсан. Йоо. Хоёр газагс. Эгэ. Зиндэ. Бонсын дэрхэд баг л тэнгэр дуус газар дэв. Харин чан дээр ирэхэд
Хүний чимээ сонсож чамаа ганц зарин нэр хүн. Чам наа зөвхөн хүн байхгүйгээс хойш эмзэг сэлгүүр чинь яриад яах вэ? Жорд орохтой харин нойлын цасаа тэр чигээр нь бариад яв. Асуудал тийм шээ тестэн зон. Чөлөө цагаараа самгийн дүүр үзэж гэрээ цэвэрлэж гат хоо бэрдэг. Намш тоглоом байсан хожих бас хожигдох гэж байд юм. Гэтэ чамаа гарэ хүний мөр төшөх гэж үйлдэх гэж хэрэг байх гэж найд. Хэрвээ чи намайг баруул, наман баруунаас зүүн. Хэрвээ чи алт мөнгө чиг гэлд шатах юм бол бид таамаг чамаг дэшин дах. Нүрийн гар хуруунаас зүүн. Чиний ээж хаа бодохдоо би залуухан байхдаа өстө халиг цалиг байж тээ. Йоо багийг энэ точих. Ганц алдаа хийж багийг идэг точихыг төвлөрс залигдэл байж тээ. Таамаг баям. Чи зэнийг цаг найцхан дуудаад байж тээ. Бид тэр чинь дуудаж байгаа. Йоо. Бид энэ тавчин дахиад авчаад хайлайт дуурын тавчаад хөкөөс чээжээ сад балбан хоёр гараас авчаад за сэрч удаа тоос хүн гоё юм хэлдэй ма раунд 2 манай цалта айгүй гоё үед найзууд дундаа Джеймс Бонд гэсэн бас зах дээр очиж Джеймс Бонд нөө шиндээ бонсыг гүрвэл бүгдээрээ нийлээ тони мөний Ose gurudus men hoyor haychat init shiyaj baina. Gurudus bugtere niile tony muuni. Aa. Хүний гидэг үйсэн сахтер нөөц юм ах нэж чичглэв. Сүгээрээ амжилт болвол дүнхөөх юм амжилт цэцэг хий. Хам нэг юм уусан гэсэн нэг маа хөтлөгч панц болсон ч үстэ үгүй. Тий. Иннээс хош ингээд. Ганц юм уусан гэсэн нэг маа хөтлөгч панц болон лилтөө гэж за нийгэм аа тэгэл байх болсон хаягдл цуглуудын комплекс чинь савлаас ганц хоосон шилний өвөг тэр явахгүй байсан тэр одоо үртэл эдчээс эйжээрээ тусвалдаг бас имэн тусвалдаг унтахтаа ороод суулдаг үйлчилж үсээ засуулдаг үйлчилж үсээ засуулдаг аа хөрөн болтой авч очсон гэсэн 17 инч якира хүчтэй клипэн вака вака шакира Тэр өөрөө хотод ирж үзээгүй, өн ургатайгаа үгүй зайгүй, юу ч тайлч юм үзээгүй, төрсөн нутг нь мүзээгүй. Түмэн хоол болгон бантан, байсан болгон гандан, насаараа шаху хөдөө, байсан болохоор зандан. Сайн гандан гэж гөрүүлэн. Гүү. Амар айлах болоо тэн. Сайн өөрөө. Тагаа нийлүүлэх гарааны таван. Даас түн рүү орсоор анхлаад байна, барааны саван. Наа. Гай таслайнтай шашаас тас. Түмүү шок царайсан хотын гол маар хоп айсан хоп дуртай гिचээ дамда Джастин Бимбри pop айсан чам дамгын уруу натур амар заяасан бүгд чиний буруу найз охин ч үрд хаяа явсан чи одоо яг усруу шитсэн чулуу шиг ор сурах суг уста өөртөө гутарцуу айс айсхан яасан бэ стам бүгдөө чи яа чичээсэн үнхий бүксөө миний төсөнд үргэж дийхгүй чам дуу хэзээ хичээв заяа хичээв Тэгтээ хипхоп би чадхгүй хичээд гэдгээ мэдсэн юм хаяа хичээв. Хийсэн дуу гэж хачин юм сонсож хүн амтэн хичээв. Би чад хэлээ бистэ наа хаяа хичээв. Сооч хүмүүстээ сайн. Титэн зэлбэг. Тэгтээ тэнийг өстө гэдг нь харуулна түүний дуудаа бүх хэлсэн хэлэг. Сонсоод ойлгож ав хичээв минь энэ бүд миний чад бэлдсэн бэлэг. Миний пүүд чиний бүксэн тэгтээ би биш шүү. Хүмүүс ойж зүтсэн бэлэг. Сочор бодё өөрөөсөө ичиг ичиг мөрөөд инстагийн фейсбુક дээр мэрэгчлэн дэрэсэст гинэ юм. Гинэ төрөлд байгаа хижиг мэн чи. Яа, энэ бол цаамаар амар юу шүү дээ. За тий бонсиг гэрэг байгаа тий. Бонсигийн хувьд одоо. Тий. Тэгтээ нэр цэрч явсан. Энэ үүний дараа юу? Үүний дараа ч шүлттэй. Тийм үү. Ямар ч нэгэн жилийн дараа цэрэгтэй болсон. Бонсигоор бодлолсон шүү гэд нэг тэгээд цэрэгтэй болсон шүү дээ. Баймт тэгж болсон шүү. Тийм. Бонси тэгээд цэрэгтэй очиод ирсэн. Аа. Бооддаг болчихсон. Тийм. Манай хүн чинь нэг өсвөр нас нь яг юу нэг Окландд өнгөрсөн болохоор бас яг жоохон тийм өөр хипхоп юм л дээ. Аа. Тийм. Тийм болохоор бас ямар ч чи өмхий өгзгөө миний төвшөнд хүргэж дийлэхгүй гэж ярьж исэн байгаа шүү дээ тухайд. Тэр үед чи одоо тийм ярьдгүй л шүү. Тэгэд манай хүн болохоор одоо бас өөрийнхөө ажлыг хийж байгаа. Хөдөө ажиллаж байгаа юм шиг байлаа. Тэгэд амралтаараа хотод ирдэг. Рэпиг бол бүр хайсан уу? Мэдгүй би одоо хамтдаа нэг дуу хийе гэж хэлээ л байгаа. Тэгээ манай хүн бас хийе гэж хэлээ л байгаа. Тэгтээ хэлээ л байгаа. Аа. Би яг санаж байна. Тэний нөгөө нэг
Рептин бэй дондор нэг хаяа нэг юу гэсэн чинь сайфер. Тэрэн дээр энэ хиний үг амир өгдөш. Тэрийг альт сонсгоо. Бонсыг нөө. Тэгээ бонсыгийн тэр хэсэг бүр амир шат. Өмнө би лалрын писта байдаг байсан хүмүүс мэднэ. Чи ч одоо А тэг хүмүүс бас мэдэхгүй нэг юм байж магадгүй. Бонс чинь хиний Сирёшагийн ойр хамаатан. Сирёша гэдэг рэпер чинь бас рэпер болохт нь хамгийн их нөлөөлсөн хүн гэдгийг. Тийм үү. Уул нь амар скилтэй. Амар лаг хүн. Тэгээд би яг энийг сонсож байна. Сая хабнел дээр бонс юусэн сая уусан чинь спит рил байна. За ямар ч гэсэн хэнийг сонсоё тийм ээ. Монгол баг. Тийм. Лилтөгийн сая дуслаа. Лилтөгийг алхсан. Ягаад гэвэл лилтөгийг содоо юу? Аа тийм. Содогш. Биш юм ачаа. Франк үлөө. Кастл Франк. Франк. Мэд дэр болж ажил. Биш над нөгөө тэн хэлдгүүлсэн. Мэдгүй. Дэр болж ажил гэдэг. Зоо эм шана. Энэ биш. Яг төсөлдөө үүтэй. Гэтэ ардал нь боо бота байгаа. Аа давхар. А тийм биш тэ. Тийм. За лилтог ялхсацгаая. Тука. Тука. Дуутай тав. Ярачим жах мултаа. Мен спитри хултаац. Ним бэ гэж. За энэ одоо аим шана. Бансыгийн 2 дугаар гөрвөл тавьж байна. Хажууд нь мемо зогсож байна. Мемо. Сайн байна уу мемо? Дорчин нэгм таваагаад байгаа бас чиний нэг мемо гэдэг бас фейсэм хэлжсэн байгаа. Гэхдээ энэ үуч бас сайхан байж таа карантин марантингүү. Энэ хаан энэ нөгөө хаан зоо юу? Яг хаан зоо юм гадаа штэ. Аа. Хаан зоо ч ганзоогийн ах. Өдөр цаана Америдаар гэсэн штэ. Тий. Би санаж би нэг хаан зоо дөр очиж исэн. Гэхдээ зүгээр өөр юм аа л та. Уу. Найз өдөр юм ярих хэрэгш. Өмнө би лалын писта байдаг байсан хүмүүс мэдээ. Өөрийн гисгийн гүцгүй хүмүүс төртөө шигтэй. Өдөр чинь гүнхэр цагтаа шигтэй хуцаасаа шигтэй. Хүмүүс нь хуцас нар хууч юм тодорхой хатар хэрэгтэй. Америк дамжилт бүтэн чинь цусс хатар хэрэгтэй. Аваад би надад царны гүцгтэй магадлан бүлтэй. Авс хийдэн цалингаараа би таймаг хоолой гэр бүлээ. Амба чи дэж юм бүтэ хэтиж болтой гэр бүлээ. Ичээс ухат хүч гэ бод хэзээ би нэг гэр бүлээ. Хичээл насан хүч ганч өмсөөл би мөнхгүй. За гүрүүлэг хийх чинь. Бая зүүн уучлаач хаана мен толтохот бич хүн хий цаасаа гаргав. Энэ л гомдоо гэж. Хара тийм сонсох хүмүүс бүгд нада шоктосон. Хачууч бүгд ичний жишээ шүү дээ. 12 баяр. Тэгсэн хаан байна гэргийн асуудал хамны цаан байна гэргийн үрхи төлөв би хаан дээр хүлээв дэвэл толт хүлээв чи урт тагсаа бүгд нис гэж удаан би чадахгүй нэг зүг би тэлсэж I love beat. Стил. Энд бүгд согтуу байна тийм. Тийм баху. Тэгэл бүгд согтуу байна шүү. Тийм тука мука. Тийм. Гэхдээ одоо энэ үзэгчд чинь шүү дээ. Та нарт нэг тим юм ярих байл заяа юм. Джейп Тимбигийн гүрүүл тим байсан ийсэн ста юу солироод байгаа юм бэ наа чи. Таймс чи. Бүр 13 оны юм байна. Бүх зүйл өөрчлөгдсөн шүү дээ. Одоо насаараа одоо энэ 13 оныг шиг харагдаж байх ёстой юм уу? Үгүй шүү дээ. Тийм. Морал хилдэгдэл мэдхгүй та наа. За за, Бонси бол юм байна. Бонси бас тэгээд Бонси. Хурдхан шиг дуугаа хийгээч хамаа л гэж хэлээ да чанд нэрэ. Чамаг бол амар олон хүлээж байгаа. 8 оны үед Wonder Art Production гэж харагдаж байсан шүү дээ. Тийм, ганцхан сайперт орж ирсэн тийм. Бонси. Тийм. Тукагийн. За за, Бонси. За, Бонси Сэрчэр хоёр хэвд юм байна. Бонси тэгэхээр ажиллаж хийж байгаа юм байна. Сэрчэр бас ажиллаж хийж байгаа юм байна. Тэгэд ерөнхийдөө рэп бол хийхгүй байгаа юм байна гэсэн аналист хурдлээ. Тийм байна. Тэтгүртэй гарчээ. Арц амир скилтэй. Тийм. За, дараагийн хүн байна. Цэндэ. Монгол Монгол дахь яргаа загсан хамаатан. Монгол дахь яргаа засан дүү юм шүү. Дүү байжсэн гэлээ. Цэндэ. Яргаа засруулагдаад хүмүүс намайг чамтай адилхан гэдэг нь хоёул хамт дуу их үг гэж хэлжсэн гэж би хинээс дуллаа. Яргаа засв. Яргаа загсаж магадгүй. Би яргаа загсаж болж ирсэн надад тийж хэлчихсэн яг. Чи яргаа загсаж. Яргаа загсаж тэгээ хэзээ болж ирлээ. Цуслын явж хат.
чи бүр яргаа захста цуслын явсан юм уу? Цуслын руу нэг ажиллаар найз нь цуслан ажилладаг байхгүй. Тэгээд бид нар тэр найз захын цуслан уу? Тийм, найз захын цуслан дээр бас бичлэг хийх гэж явж байгаа. Тэгээд би анх удаага танилцсан чинь. Тэгээд ингээд рефт юм байна тэрэг гэж ярьжсэн чинь тэр цэндэгээ залуу надтай адилхан ингээд над руу холбогдоод хоёлоо ажиллах юм байна дуу гэж асуужсэн гэж хэлжсэн би яг санаж байна. Яа. За тэгэхээр цэндэгийн хэдэн үгийг сонсцгоо. Энэ бол хамгийн анхных нь баталт юм цэндэгийн. Бүдүүн хоолтой. А цэндэгийн үед болохоор юу шүү? А текст батл гэдэг нэг фэйсбүк групп байдаг байсан. Тэрний админыг хийдэг байсан. Тэгж байгаад яг бид нар анх ингээд рэп тим бигийн ингээд зар ороод тэрэн дээр яг ингээд ерөнхийдөө текст батл группээс залуучууд орж ирсэн. Яг тэндээс админ байж байгаад орсон анхных нь. Батл нь байна. Одоо энэ үүдээс нь өрсөлдж байгаа баг энэ оппозитын гандлахтай амир адилхан хаалаад байна бүдүүн. Өөрөөс үүдэг лөө. Хин блэ? А тийм ээ күзрөө зөв шүү дээ. Наа чинь бас манай хоон боо. Тий, палтогоо гэдэг нэг тийм. Палтоо. Тий. Тий. За окей. За, гээд зөндөө сонсгоо. Зөндөө сонсгоо. Баяж байна. А хинч харсан би сайхан нүд ам хөмсгөлээ. Бүгд яаж шүү дээ. Оо тийм ээ. Тий. Зинхэн Монголдаг топогийн хамаа. Бүгд энэ үед нэр ирэв юм би яг орч байгаа юм бол. Бүгд энэ үед чинь ч шүү дээ. Энэний дараахан билүү нөө дижитал 2-2 шоунд орж байна шүү дээ. Бүгдийн нэр тийм шүү. Тач яг жоохон батл матл бол сонирхдггүй байсан ах. Гэтэ хипхоп бол сонирхчлээсэн. Тэгээ одоо л юм ав сизер л байгаа. Флаттай нэг халтгансан байгаа. Халтгансан. А хинч харсан би сайхан дүүд ам хүмсэхтэй. Харин энэ тахир дут өрөөс нь хүмсэх. Яаж ч харалтаа төмрөө тахир. Энэ амар гоё. Харин тэр төмрөний хагас сайхан цагаа шиг. Төмрөө тавьсан тогоо гэхээр яг юу байв? Өмрөө дэвсэн тогооч нь хөөлд урсан. Жинвсэн ингээд байгаа юм уу? Найз охиныг. Үгүй. Чи өмрсөн тогоо мэддэг юм уу? Өмрсөн тогоо гэдэг чинь тогооных нь доот нь гэж тий. Тэр хөөлд үлдсэн шин. Хар арста гэдэг юм уу? За за окей. Яг зин амар гоё шат. Өөрийн боддог гэсэн энэ би цагаан мөртэй ханьху. Ханьху. Тэр тэмдэгсэн нэр санху. Йоо, юу нэ амар жаж байгаа юм. Хаш башиг чиний хажуу жинхэнэ Монгол хэрэгтэй. Ийхэн болохоор чиний гараа таслах хэрэгтэй. Йоо, энэ амир, амир үг байгаа юм байна. Гэхдээ уцаагийн тайлбарлалтай. Жинхэнэ нэр хүн болохын тулд чиний гараа таслах хэрэгтэй гэх нүг байга саадаг. Тэгээ гараа тасалчвал чи ингээд сааж чадахгүй бол эмгэгтэй үед бодно. Тэгээ чи яг жинхэнэ нэр хүн болно гэсэн утгаар байгаа юм байна. Тэгээ тэр нь наад чи хүн болох ойлцоо. Амир гоё шүү дээ. За. Гэхдээ энийг гол нь ухаад сайн бодоод үз. Бал байна уу? Йоо, чиндээг энэ яг амир гарч ирсэн юм аа. Чава бүтэн ядлах дуусах нь ээлж хүлэг хэрэггүй байх тоглоом хийж дуусах нь. Панзон. Чава Snoop бас яг барьж аваад тийм. Энэ сошиг ба тийм. Пүнкрэс олсон гэдэг. Тийм. Яраг цагаас амьддаг пүнкрэс олсон. Баг туунда уу? Баг туунда уу? Заац үлээ. Айгуу л энэгүүр түр үхий хийх юм. Чи намайг яаж чадах вэ? Хэрвээ чамайг намайг ялвал энэ хорош зүг эрхэн бобл хэс. Чамайг мундаг лаг гэж усад хүмүүс боо өнхөл хэс. Гүзрот. Ни гүзрот сайн мэд зүг болоод энэ маань юу рэпер байсан юм? Манай хүн чинь болохоор нөгөө 2000 оны дундуур яг асуултын бас яг л баталт оролцдог байсан гарах байхгүй. Тийм Greedy Guns гэдэг одоо энэ BW, Nazir Mazir эднэр чинь нэг амтлаг байсан. BW. Тийм. Тэнгүүтээ манай хүнийг болохоор тухайн үеийн Монголын Tupac гэж л ярьдаг байсан та нөгөө хоолон амир адилхан бүдүүн. Тэнгүүтээ ерөнхийдөө flow мөлөө хүн адилхан болохоор айгуу тийм. Одоо энэ зүгээр нь камерын дээр Монгол дахь топогийн хамаатай. Тийм камерын дээр зүгээр ингэ топог гэдэг. Хоолой нэр зүүн сосод байхгүй. Тийм зангарх тийм гэрэлттэй. Шахаагүй яг жинхнээс ингэ амьдрал дээр уулзаа сууж яхад л юм бүдүү болоод байгаа юм байхгүй. Аа. Одоо мань хүн тэгээд юугаа бүр болсон. Одоо ер нь юу? Манай хүн бас IT. Аа. Тэгээд нэг компанид. Одоо ажиллая гэж байгаа юм тийм. Энэ Speedy Chodok 2 гэсэн. Уурхад мөнгө хүлээл. Мөнгө үлдсэн бол сонсон мөнгөөр Monster дээр нь штуга бичвэл бидний сүлд пастел таарсан тэгээд битээр нэг уулцсан ч хару хару яваад харна би гараа явцсан. Хару хару гоё штэ. Шахтар. Үгүй гоё би биг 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 бэнгийн бас улаан байна. Зөө зөө зөө.
За за төлөвлөгөө. За окей. За цэндэгийн өчтөө панчууд руу буцаж орцгоо. Цэндэг сайн байна аа одоо. Раунд 2 эхэллээ. Одоо ингэ чамаг агнана. Наттай баталгаа чи төлөө. Төрсөн их чин чамаг загнана. Чам шиг нохон бааснуудыг би угаасаа таньдахгүй. Нэрөө би чиний найз сум чамаг ядч л анихгүй. Хятад хүмүүс хүртэл чамаас ирэв сэтгэлтэй. Хоол алдахгүй болнач хүүхдээ итгэлтэй. Рэп гэж ирэв би чиний хажуу загламаас эцэг. Учир нь түүний сонсох дуртай до флаш их хэрцдэг. Ах сонсоод нэр өстэй гоё юм шүү ёо. Хамгийн анхны мэдрэмж нэр рэп дим бэ үзчихсэн. Хамгийн анхны мэдрэмж. Биер цэцэг гинүү хүүхдгийн хоёр эцэг. Их хэрцсэн чинь ямар дуулаа. Наарсан нэг тийм дуудаг тийм. Гомон нар зориулсан дуу штэ флаш. Би яг рэп дим бэ гоё гоё панчлайн гэж цээжилдэг байсан. Тэгээд ингээд найз дээр очилдэг байсан. Тэгээд би санаж байна. Тэгэл юу ко ёо ёо гэж шаардсан. Хамгийн санхуу мах тийм. Тэгж найз дээр инээлдэг байсан. Амар санаж байна. Нэр дим бэ яг. Амнаас гарах хүндрээс чинь баас нутгт илүү сайхан ээжийн чамаг яагаад төрүүлсэн аавч хүртэл гайхна. Түүний 10 жилийн хочин өмхий бүрэн энэ юга ихтэй чи дэмэл цага өрн. Чи яг ихэссэн юм. А тийм. Билдэж ихэссэн. Толтой баг. Толтой баг. Марташас яасан бэ нөгөө нэг түрүү жил өмсөд ирсэн политого. Одоо сэтгэл хурдан исэн бол хайр байх байх. Чи ихэсэн хүн билж ирсэн политого. Өмсөд ирсэн нөгөө яасан бэ нөгөө өмсөд ирсэн политого гэд. Одоо би яг энийг ингэж ачаач. Энэ хоёр нөгөө яг баатлан дуусан гэдэг ингээд нөгөө шаралгаад дахиад нэг юм билж, дахиад нэг юм билж. Одоо тэнгуудны фристайлер бас нөгөө хөөрхөн билж дсэн юм а зин дээ. Өөрөө би үгүй шатаж усаа битсэн өглөө түрүү жил өмсөд ирсэн. Политого. Нэг фристайл. Зүгээрээ би үгээ шатаж усаа битсэн өглөө. Чамд явахтай хэдэн өнхөн фанч өглөө. Нэг фристайл. За тэгэхээр тэндээ одоо ер нь хаана үйлж байгаа вэ? Мэдээлэл байна уу? Огт байхгүй. Ямарсан MC болтод энэ хүн нийлж фойлцсан болов уу? Фойлцсан баг. MC болт ээ. Мэн хөтүүлээ. Хамгийн сүүлд чамайг цэндээд нь нийлж уулзсад бол багы 13 он мөн дөө. Энэ хэвчээл юм биш. Тэ, яг энэ үе чинь цаад чинь нэг отгон тэнгэрт энэ дараахан ч үл отгон тэнгэр сурж явах тал битүү нэг уулзчихсан. Аха. Тэгэл тэрнээс шүү одоо яг хаан юу гэж байгаа бүү мэд. Тэхгүй мэн. За цэндээгийн талаар мэдээлэл. Цэндээ тагнуул хийгээд байгаа болоо. Комент бичээрэй. Цэндээ ингэ чаа тагнуул болсон юм болоо. Цэндээ дуу гаргаж ирсэн үү? Цэндээ дуу гаргаж байгаа шүү. Цэндээ чинь рэп бид болоод нэг юу зур дуртай л болохоос чи яг рэпер болоё гэж бол зэрэг үл юм шүү. Аа энэ бас зөвхөн сонирхол орсон байна тийм. Цаа чи нөгөө үг бичдэг ч юм уу гэдэг тийм. Аа. Тэгээ нөгөө батл ялангуяа тэр текст батлын админ байсан болохоор л яддаг л орсон багт л гэж бодчих шүү. Яргаа заслуу бол ямар ч ийссэн хоёулаа хамт дуу их үг гэж асууж ирсэн. Анхны дуугаа хайр нь хамт яргаа застай их гэсэн юм байна тийм. Магадгүй ямарсан тийм тэгж асууж ирсэн гэж хэлж ирсэн яргаа завс надад. Яг энэний дараа одоо дахиад нэг батл байгаа юм л да. А демон байгаа. А тийм. Демон хоёр зөв хоронд үзчихгүйсэн. Демон бас ганцаар үзэж байгаа юм шүү дээ энэ дэр. Мэдгүй. Хараач ганцаар байна. Уур цогсож байгаа зал тэлэг хүүгээ эхлэ. Тэр хүн байхгүй байх. Тэг ингээд дуусах цаг. Хараач хэзээ нэг бол миний хэд үгэнтэй. Демонын гаргаж байгаа юу шаачваа. Демоныг нөгөө юу гэвэл. А тэгсэн гисэн мэдсэн. Яг миний юу юм шүү. Демоч яг тэгдэг байхгүй юу? Рэп тошуу дүрхгүй юм гэж болс чи дүрчлээ гэж шаардлага байхгүй юу? Тэр нэр амар гацдаг тийм. Миний хэмжээнд дүрхгүй юм аа. А тэгсэн чи тэрийн цогоо. Цогоо альт шүү. Рэп хошуу дүрхгүй юу гэсэн гэлээ. А тэгсэн гисэн мэдсэн. Тэгдэжсэн тийм. Тэрийг санаж байна. За одоо ингэ за гүрвэл баталдаг байгаа. Гэхдээ гүрвлийн бас эсрэгтэл нь ирээгүй. Тэгээд урдаа нэг хүүхд зогсоогоод баталж ирсэн гэсэн. Тэр хүүхд Араа нээр эгүү царай гаргаж ирсэн. Тэр хүүхдийг харцгаа. Тэр хүүхдэд яг юу ч чадсан болоод мань хүн эгүү царай гаргасан гал. Яа, гүрвэл хизээд бил. Гэтэ одооч билэн. Гүрвэл гэдэг аралт цаашдвал адгуус. Чамд юу нэг хилдэт яг нэрмэл чамд татгүй штт. Миний хоч Монголоо харилч нэг гадаадаа мал царайс ирлүүлээд цоол утаар нь хамбаасаа. Гэхдээ ингэ зүгээр левц би өвцөх гээд ирсэн хүүхдийг ахын дээр төрөөсөж огч байгаа ч гэсэн өөдөөс нь ачаад ингэж байвал бас хэцүү үү. Тэгэхээр хагас мэдрэмж авсан тийм. Би чилүүргүй манчины найз охины тэрэгт байхад чи боомц асар баруун гал чинь тэрэгтсэн. Оо баа. Ич хүртээ тэмтрүүлэн хүн харах эцгүй усны телевизээр нэвтрүүлээ. Заасаа юу чамаг хараад байгаа дэр хүртээ төсгөө.
Мэн чамд нэр үгүй гизгтэй занда бүсгүй хөө. Ядчихад мэн хүн доороо сэрхэх бүсгүй. Ийм хүнтэй мань гамбарч хүртэл унахыг бүсгүй. Манахаар бол зай, танахаар бол шайз. Хил бацааны хүндэлж явдаг хүн нь ноён Айзи. Хэрэгч чаддгийн бодвол намайг чиглдээ. За. Дахиж ярмааргүй чамшиг хиймэл чихмэлтэй. Хүүхдээ уурлаачаа. Ийм шигээр зодгоо. Нүүндээс хүүхдийн цанаа гарахгүй байх тийм. Гар найр. Тэгээ ундаавч нь. Яг хүн байхаас айдгүй байсан тарайнаас. Энийг би сонссон охтуудын ярианаас. Манин гих тахт нь чи бол ертөө гомо. Маманд эсэг сонирхолтой үнэн бистэй жомо. Энэ үед бас олс төрөх шиг. Хоёр хөлийн шигтэй бас хоёр хул, хоёр суган хулмастай. Хайрын тул сонсохоор өргөж өнчин нулмастай. Флаш. Тийм. Өнчин нулмсгээд дуу байдаг юм шиг. Тийм. За хитүүгээ дуусгая. Тэр яг цагур чулууны үйлмаа. Усан дол, усан далаа болгосон юм нэгээд дуусах гүнэт бижмаа. За хүүхдийн царай гацсан. Гарлын уу? Гарн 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 байж. Одоо нэг эрэг, яг төсөл дээр нэг эрэг тийм дээ. Аа за. Гэ зодлоос ядчихдаг бай. Тийм биш. Утс одоо. Зодлоос рефти бид нэг шалждаг. Би байж гисэн. Гэхдээ амар намайг байх Монгол дагаж зодддаг гэсэн юм шиг. Зодож би бүх шүү. Бүх тийм бидэр бичдэг юм аа. Харин тийм. Болон болонд ингэж энийг бичдэг тийм. Энэ рефти. Зодлоо цаг хугацаар хайлгач байл яах магадгүй. Аа тийм шүү. За бүхдийг хайлт. Эй, ийм үү? За энэ юу? Аа. Цодоо байна шүү дээ. За тэгээд энэ дүүс ууштал гоё. Баавар гэсэн тийм. Бачирууд яах втэ угаасаа. Ууслаа гэж хүсэн ерөө гэдэг юм. Ууслаа гэж хүсэн ерөө юм. Гэхдээ ер нь бодоод энэ чи жоохон муугашаас жахна гэж. Тэр үед бол бодоаг өгс. Тэгээ тэр үед миний өсдөг чи ирсэн бол зүгээр уухсан баг. Зүгээр уу мөхтэй юм юм болохо тээ. Окей. Наа яаж ажилладаа? За, хамгийн сүүлийн хүн. За, хамгийн шилдэг гэж хүмүүс маш их боддог баха. Тийм. Рэпти би. Snowpumps. Yes. Heads. Heads. Тэр нь бас хамгийн их фэнтэй баха. Тийм ээ, сүлд контрч малсан. За тэгээ сүлд нь яриад үздэг юм. Тэгэхээр Snow Goose-ийг бүгд хацаа 2 м хайлт. Аавын том цээж байгаа. Найзгүй чи чам хэлэг болохос миний үрийг тээж байгаа. Сэний үрчим шүү. Энэ тасалбар. Миний хийсэн хэтрүүлэг биш. Чоод энэ юу гэвч тэ агуу цаас үүг нэвтрүүлэг биш. Йоо энэ амир байгаах юм. Энэ 100,000 нэр ордог гэсэн юм уу? Хэлчих та. Гэхдээ 100,000 нэр нэвтрүүлэг байсан шүү дээ. Дээр нөгөө нэг юм ярьж байгаад 100,000 төгрөг өгдөг. Тэр хэрэгтэй юм гээд. Би яг энийг нь ойлгочиход н рэп юм бэ оролцож байгаа хүмүүс 100,000 такс үлдүүлээ. Тэгэхээр ам чин бүр дараа нөхгүй юу? Энд чинь бол дөрөв мөрөөс такс макс доолж эхэлсэн шүү дээ. Аа. Саяны хоёр мөр төр бүр хүн ч цуглааг байгаа юм шүү дээ. Энэ серчэр шүү дээ. Тийм. За баатыг тусгая. Энд хүрэг камерта хараад хөтөө байгаа аав шүү дээ. Минт хүрэг. Аяр. Йоу, Snowgoose хипхоп хитэсээр мэдэрсэн ирсэн. Түүний амжилт гаргасан ганц зүйл нь Facebook-ийн хитэсээр гэсэн. Өчтөж авах ямар ч дэс нэг төрөл сонгосон. Чамаг хэрэ аав чинь ягаад царсан байдаг юм хэрэгс олсон. Стайл шиж байгаа. Нэг нэг Энэ бэлтгэл байгаас фристайл хийж байгаа юм шиг харагдаж байгаа юм. Тийм. Энэ үед бит өөрт бас хүчтэй дурлах байдаг байсан юм. Аа. А нэр дийн хүчлэх дурлах юм байсан. Групп биш. Төрөнгөс байгуулсан байсан. Манус чи анх энэ нэг Данцка гэдэг архив шүү дээ. Данцка. Тийм. За. Тэр чинь Монголд яг аль байсаар орж ирчихсэн байх хүчлэх дурлах гэсэн. Энэ бодлогыг нэг хэсэг бах хамжилт үзсэн шүү дээ. Аа. Юу юм болох шахт гэсэн. Одоо энэ Эрдэн лейбл үү шүү дээ. Эрдний захирал Эрдэн туулчин яг энэ үйлчлэх дурлах гэсэн юм аа. Санаачилсан юм байна. Тэгээд бид хоёртөө энэ рэптинг бид нар ирж уулзаад хамтарч ажиллая гээд. Тэр юм хэд юм бэ цааш. Сайч бүр Эрдэн танд юм шүү дээ. Тий. Туул. Энэ хэд тийм хай явах гэж гисэн. Сайдэс чам бүсгэх хүүхдийн авах гэж гисэн.
Санаавын цаана мансуу байж байгаа юм шиг хэлсэн. Онсын нэрийн нэрийн юу гэсэн тал гадна шүү дээ. Тэгвэл энэ энэ нэр юм байх. Өрөлттэй гимээч чи чинь. Амьдрал эхлүүлэн гэсэн шинээр чи чинь. Хажуу хашааны ахта зодуучснаас санжин уу? Тэрвэл танц байс чи шинэ нэр инээл чи чинь. Тэр ах чамаа зэрхсэн жажлаагүй. Энэ ч өөдөөс инээр чи гшаас яас. Ажиллаагүй. За энэ гүрвэлтэй баталж байгаа. Тийм. Тийм. Гүрвэлийг бас эгөө байл нэлийн оруулсан батал байгаа тийм ээ. Гэхдээ өөөсөө хэрэгжүүлэхдээ баталсан хүн болгон л эгөө л дордог л юм шиг тийм. Гэхдээ яг уу ишнүүгийн ганц шаасан мэтээ бол бонсой л юм да тийм. А тийм яг энэ юм ихтэй. Тийм бонсой бол бонсой хэрэгэлт шүү дээ. Яг тэр тулаан гэхдээ амира. Тэр нэр нь нөгөө юу гэдэг багхгүй нөгөө микрофон сонсогдгоо нэг. А одоо энэ цоро тацсан юм яг л гэдэг. Эндээс хоёр байгаад. Хүмүүс байгаад харчаад энэ батсан том болоод ондоо болно гэж мэрэгэлдэг байсан. Чамаг баг байхад эрдэр чин ирдэг залуучууд чиний соцгийг гондон болгож хэрэгэлдэг байсан. Йоо. Чааг үн цодон. Гүрэлийн сохтой эцэг шиг. Яа наа цотаг амэ. Чиний ирээд чин. Гад нэхэр өөрт чин цохоогүй. Нэг аг ин эцэг шиг. Чи нэр яад үү? Чи нэр нэг юм. Гүгүгүг. Таандрын мега бит хоёрын баг дээр мега биста би чиний юу гэдэг вэ? Энэ хойд эцгийн талаар бас нэг яриад дээ тийм да. Тэгээд энэ тэрнээс нь ажил тэр дээр нь ажиллаад байна. Тийм. Тийм тийм. За одоо нэг таандрыг оруулах гэсэн. Нэг үлээ. Таандрын юм шиг үлээ. Бишээ. Таандраар бүжиглээрэ гэдэг чинь юм бэл юм уу? Аа, инверс бол байсан гэдэг. Тэрийг одоо хэлтий. Мовч хэлтий. Мовч хэлтий. Аа, тэгвэл биш юм байна. Амраа тэнд тэнд зовдсон сторог өөртөө гэж боддогста цэнэ дэж тачсан байна. Гүрдээ тэнд уушаа шатчих. Мэдээ шатчих. Ай цэнэ төсч байгаа лөө. Бонсод шат. Аа. Яа. Аа тэгсэн чи гана золлоо нэ. А бас рефт юм бэ. Окей. Гана зүйд байна. Сноубуу санаа юу хийж яана вэ? За ямар ч юм контор ч юм болсон байсан. 2016 оны илүү нөгөө нэг Лопин Сискогийн тэмцээнд Монголын дөрвөн нөхөртэй хамт нэг баг болоод орсон. Тэгээ манай баг эсрэг тоглосон. Би бол сонсох нэ манай хүн спонсор нь болсон гэсэн. Бас спонсор болсон. Сүлд спонсор болсон. Аа. Сая одоо Мазалаг ямар баг лээ. Тэгээ Мазалаг спонсор болсон гэдэг машин гантаа уулзсан чинь нэг тийм юм яа. Энд чинь нөгөө нэг ойрхон юу нэг шүү дээ. Одоо нөгөө буткемп. Тэлэвэр нэг. Нөгөө цаатантай ч бодоод тэгээ толгой сүлбэг бол амар болж байна. Юу нэг хэдэн нэг цомог хийсэн шүү дээ. Нэг цомог хийсэн. А тийм үү. Тий. Бомб гэж байсан шүү дээ. Бомб бил юу лээ. Тэгээд нэг цомог хийсэн. Тэгээд цааш та уран бүтээлээ хөөх юм болов гэсэн чинь тэгээ хөөгөөгүй. Тэгэхээр ерөнхийдөө миний бодож байгаагаар бол цаатах чинь зөвөр жоохон цаашлах карьер л хэрэгтэй л байсан байх л та. Тэгээд жоохон төрийн ажил хийх явсан болов гэж бодчих шүү дээ. Амар од болж ирсэн шүү. Тэгээд нэг үнс бүр сайст ярилцлаа. Хотод мөрөлдөлтэй байсан гэсэн үг. Аа. Стоп гэсэн үг шууд миний хөл. Аа. Ингэн. Дээр царайлаг шүү дээ. Царайлаг өндөр. Хотод гэжсэн юм шүү. Боловсралтай. Боловсралтай. Ядаж ингээ батлж байгаа батлуудаа орчуулчихдаг. Аа. За за. Гэхдээ лигуудын бусдыг нь бол үзад ерөнхийдөө энэ удаагийн дугаар дээр яг нөгөө рефт имбигийн лигт байсан юм клаглаг хүмүүс. Зүгээр одоо уран бүтээл хийх байсан хүмүүсийн талаар дурдсан. Тинээс гадна одоо уран бүтээлээ хийж байгаа айл болгоо байгаа шүү дээ. Одоо нэрлэх юм бол тийм мовчи байна, мига байна, таандар байна. Таандар, вошизм, вошизм. Тэгээ. Гүрүл. Тэг гүрүл байна. Өөс тэг зөндөө дөө. Олон зөндөө байгаа яг ухаан бол. Юу хэдөө бүгд л. Тэг саний сигор ч бас одоо юм хийдгэл юм. Баг одоо сигор ч солонгосд бас сурж байгаа. Тэг хийж исэн юм шиг үгүй. Энд чи мара байна. Мара лефт юм бэ орж байгаа гэж хэлсэн. Цаана алхаж байгаагаар харагддаг. Тийм. Би мэддээр үгүй лээ. Танаа бүгд хэлүүлт хүмэж байгаа. Шага байх. Тэгэхээр ингээд Монголын хипхоп ертөнцийн бол лефт юм бэ бол яг хамаарлалтай байгаа даа. Лефт юм бэ чи яг нөгөө нэг ингээд цаг уу өнгөрөн штэй өстэй. Угаасаа тэгтлэг гарч ирсэн л юм штэй. Энд тэгээд дуус чинь
Болохгүй. Энэ цааш явцсан бол явхаар л юм санагдав. Яагаад ирэнт байсан? Тэгээ нөө нэг хүүхдүүдэд буруу үлгэр дуурайл болоод байна гэж удаа байсан хаа. Энэ ч угсаа нөгөө нэг яг ингэ дэмбэ гарч чана нөгөө нэг жоохон жоохон хүүхдүүд ч хоорондоо биш тэрлж байгаа бичлгүүд байсан. Тэгээ хийдэг зэрэг жоохон жоохон хөгтөв. Тэгээс ч л харин тэгэл болсон багт гэхдээ бас нэг ядаж сэрж шиг батлдаг байсан бол бас болох шүү дээ. Яг үгүй юм те хараад ирэв. Уулын 8 ёжилтой харахгүйгээр ёжилч юм уу? Амар гоё контент байгаа байхгүй юу? Тийм. Цаашгаа илүү гоёор үжилүүлээ гэдэг. Монголчууд яаж үгүй хэрүүлэн дуртай шээ. Би бас тэрийг бовчоро бас нөө батлт хийж байгаа юм. Батлах байгаа шүү дээ. Хөгжүүлэх юмсан гэсэн гоё бас мөрөөдөлтэй. Яг тийм албан ёсны юби комеди шиг арай хүмүүс ирээд үзэнгээ тэгээд алтартай хүмүүс ирээд хоорондоо батлдаг тийм шоу байдаг гадаа тийм. Тийм мөрөөдөлтэй. Ямар юу лээ би тэр юм арчиж. Тэр амар гоё ч. Яг бүх рэперүүд ирээд яг фристайлер гоё бибиний хийгээд тийм байдаг. Гэхдээ нэг дугаар бас рэп тэмбэг нэг дугаар нь альтай болцсон байсан. Тэр бас нэг жоохон сонирм байсан болсон баг тийм хүмүүс. Тэгээд бүгдлээд бас дээрээс нь зүгээр ингээд үгүй бичээд ингээд хилчдэг биш бай. 80 дээр бас дуу шиг тийм. Би яг тэрнээс хамгийн гоё дэлхийн мовчи таандар хоёрын тэр бат яг бас галгадаг. Тийм. Хүчнээс оорлоод тэр нэр яг айт мик нас баяж л тэр. Тийм. Байх газар нь энэч биш тэр болно гэдэг мэдчих юм уу гээл. Нохоо нь бол авчихсан. Одол эднийх хэсэг шал. Тэр тийм биш. Би болохоор рэп тим бигээр хүмүүстэй танилцсан. Exoturk, Snowgoons, Hiton эднэртэй ч танилцаад би ч өөрөө бас баян шунд байсан. Аа. Тийм. Exo Hiton 2 ч гэсэн 112 төгтөс тэгээд тэгэд би dark side-д ороод ер нэг хэсэг явсан. Тэгж яагаад яг ингээд dark side дээр энэ чич бас бүх үйл бол одоо тест чи dark side юм би dark side юм бол тийм би тэр чи бас өөрсдөө хэрэлдэл гэдэг үст. Тийм. Тийм. Жин шүү. Тэгж яагаад тэгж яагаад харин болоод одоо яг living гэж яриад байгаа тэд нар чинь бүгдээрээ нөгөө нэг яг юу болсон бохгүй. Nomix гэдэг хамтлаг болсон бохгүй. Аа. Одоо тэр цогоо байгаа хин байгаа одоо бүгд л байгаа даа exoteric хин ч гэдэг тийм. Эсвэл бүнс мүнс хүртэл ажиллах гэсэн. Тэгж байгаа тэр чин exo-2-ын яг хэрүүл болдог үед тэг би яг тэндээс гарсан байхгүй. За хейдсийн талаар нэг юм. За өөр хейдс. Хейдс түүлдээ одоо энэ үзэгчд яг ингээд хейдсийн талаар хэлээчээ ингээд хейдс мэдс гэдэг байгаа энэ яг юу гэн мэдхийг ингээд хүсэж ингээд асууад байгаа юм байна. Аа дууны талаар мэлдэр гэсэн юм. Коммент. Тийм. Оо тэр. Уран бүтээлээ хийх юм болов уу гэсэн асуулт байгаа юм шүү. Гэхдээ та нар угаасаа тэр хэдсэн дуунуудыг сонсоод үзэлтэй угаасаа цаадах чинь дуу хийгээд явсан хэрэггүй байгаа шүү. Гүү тэр чинь тийм бас боловсролтой юм чинь бас өөрөө мэрэгчлэр ажилладаг шүү. Тэгээ эцсийн хариулт бол ийм л юм байна. Мэнгу одоо e-sport орсон. And бүрийн багтай. Бүрийн албанд ажилладаг. Тэгээд цаа чи ихэр ажил өгөө гүйцэтгэж байгаа юм байна. Би тэгтээ энд яг тарт юм хаяа. Тэгэл сноу явж индаа л гэж боддог. Явж индаа л явах чинь. Цаачхан бас ганаа явж индаа л гэж боддог. Явж дээ. Тэг би зөндөө харж байсан. За тэгвэл хэд бол тийм юм бэ шүү. Амдэрлаа өгөөд ингээд амдэрлаа ажиллаа гэж хэлж байгаа юм. Ингээд энэ чич амар олон жил өнгөртлөө бүгд л яг амдэрлаа өгөөл явж байгаа. Тийм шүү. Энд ч одоо бүгд л хэдэн настай ч байсан юм. 22 3-тэй л байсан байх шүү. За. Араа дээч. Одоо ингээд 30 гараа явж шүү. Тэр одоо тэгээ ажиллая. Тэгээ угаасаа бүх өрөнгө төлөж хилдэж шүү. Яг үүндээ энэ урдлагаар чи ингээд яваа тоол болж идэдгүү маа гэд. Тийм үчи наад бол чин тэгэл өөрсдөө ажиллах хөргөл явна шүү дээ. Ер нь ямар тоо вэ? Азийн топ модель лөө. Бас айгу мондог их мэт юм уу? А, эмхтэй юм. Тий, эмхтэй их нь. Хоёр ихрээрээ бүр хөөрх юм шүү дээ. Ам тийм амар алдартай бокс чинь билээ бас дээр юм. Тэр нэг сонирм өн дээр гарсан байл уу яаж вэ би нэг тэрийг нь харж байсан аам аавын талаар Snow-ын сайт төгснэгийг л харьцахыг л харж байсан хараалын үг муухай шүү тийм мэлжсэн цааш ихтэй бас аюу зүг залгуул та за за ингээ хамгийн сүүлийн үч honorable mention гэдэг тийм ээ одоо хүнд итгэлтэй за энэ бол MC болтоо хүн болго MC болдог мэдэн тийм ганцхан болдоох юм гэсэн үг лээ. MC болдоо бол яг жинхэнэ хипхопын төлөө төрсэн хүн. За, rap дип. За, хамгийн ихний юу гэнэ үзье. Оролцожсэн. За, энэ байна. MC болдоо бол rap дип гэдэг салшгүй албатай. Ер нь Монголын хипхоп зүндээ арсан. Наач годомжинд хаврын хайрыг дуулаад мөнгө олж ийдэг. Мөнгө олж ийдэг.
Энэ жоох бүхтөд ордог. Үргэлж сайхан юм болж байна. Сайхан болж байна. Сайхан юм ба. За юмсыг бол та шинэ онцгоч. Эмс болдог үгүй хэлэх гэж хэллээ. Үнс болдог хэлэх гэж хэллээ. Аа намаг шаач мэдгүй байна. Аа ой чи. Наадмо. Чи махатай цамцаа өсөө цаашаа ёо. Чамаа мэдгүй. Орон чиргээд арах гэж ирсэн юм уу? Яасын. Тэгээ цаасаа гаргаач. За Бэтмен. Аа энэ нээхгүй юу та? Хин бэ? Нэг залуу байдсан шүү дээ. Тийм. Тэр бас баян хөвгөл нэг байдсан юм. Тэгээ нэг дуу муу хийжсэн. За энэсээ болдог хэсэг ингээд уусчаа л. Дахиад дарах уу? За нэхэ паш хийжсэн байдаг. Аа хамгийн хүчтэй пашлаа нээлдэг шүү дээ. Би ч ачаад гэлэн цэхгүй. Барах уу болоод халах байхгүй. Яа. Чи дааг орон шийдэх юм уу надад шийдэх. Хами үчтэй пашлаа нээхгүй. Эмси болтол чигэн өгөн тусгачаав. Би баталж байгаа байхгүй тий. Аа баяр тийрэ олж чүлэг унш. Фристайл болоод байгаа байхгүй. Бүх юм бацаанаа дагуулаад яв ингээ. Би ч анх зинтэтэй нэг болчих шүү. Тэгээ би ч анх зинтэтэй нэг болчих гэсэн нэг тийм бийтер гардаг л нэ. Мем өдр орсон юм дээр гэдэг юм аа тий. Эмси болтол яг орж ирэх гэхэд эмси болтол ингээ Монголын хипхопыг хөгжүүлсэй гэж боддог. Яг чин сэтгэлээсээ боддог хүмүүс нэг юм шаардсан юм аа. Хэд цомог гаргаад тэнд явж юм. Хаан рэпер тоглолт хийж тэнд явж юм. Бас хаан жигсаал болж байна тэнд явж. Би зөндөө гарч ирсэн. Нийгмийн аюу итгэхтэй гэх юм уу. Тэгэхээр яг нөгөө нэг арга дээрээс нь бас тэрийг амар шаардвал ах л та. Нөгөө нийгэмшүүлэн гэдэг утгаар тий. Харин тий магадгүй. Тий дэмждэг ба. Тий айгүй стажгүй залуу. Би зөндөө оолж ирсэн, таарч ирсэн. Тий тэгэл зүгээрс واخгүй өөрөө бас юм хийгээл байгаа шүү дээ. Тий хөнгөө цаг маг гэл. Подкаст гэдэг нэвтрүүлэг хийдэг шүү дээ. Тий за ингээд рэп юм бэ гээ. Орой гинэр өндөрлөхүүтэй. Тийм, өг рэп тимигийн талаар уусаа хэн болгоо мэдж байгаа юм чи тэгээд өөр юу ч ярих уу зүгээр сонир сайхнаас нь, сүүлийн үеийн сонир сайхнаас нь. Чимээг болсон хүмүүсийн талаар өнөөдөр ярилцлаа. Хүмүүсийн мэдхийг хүсгэсэн зүйл хариулт өгөх хичээлээ. Бусд нь бол ямаа хийгээ явьж байгаа. Тэгээд бичлэгэн цаадлын бичлэгэн дээр бас зөндөө олон хүмүүсийг харцгаалаа. Таандар миг зоолоож байсан. Энэ таандар чи энэ дээр нөгөө нэг арт нуруунд дээр фак юу гаргаж чаа яваад байдаг шүү дээ. Цагаан сараар хамаатнуудаа донцоорогоо бэлгэлдэг гэж шатдаг. Аа тийм. Таны хамгийн гоё юм. Таны хамгийн гоё хэсэг нь энэ шүү дээ. За MC Talk. Ахын ч бэлгэлдэж ирсэн. Мафок гэж шатдаг. Юу нэг аав хөштэй бид гэсэн. Тэгээд таны хажууд байнг өгөл дэмжиж явсан задлан гэх найз нэдэг. Аа сая сүлд десант ахын тоглолт дээр бас задлан бас байсан. Би харчаад вау найзгаа өгөл дэмждэг ямар мундаг залуу гэж бодсон. Задлан бас лифтийн бид орж исэн шүү дээ. Задлан даалгаад ирцгаа. Yes. За. Энэ удаагийн дугаар энэ өрөөнд өндөрлөж байна. Лифтийн бигийн иргэн тойрон болон хуучны үйл явдлуудыг сөхлөө. Subscribe дараа. Тэгээ subscribe дараарай. Мэдхийг хүссэн хариултуудыг нь хэлж чадсан байх гэж найдаж байна. Тэгээ угаасаа бус талаар нь бид нар бас мэдэхгүй юм. Тийм бид нар ч бас тийм нэг сайн найзууд биш шүү дээ зүгээр л. За дараагийн дугаар уулзлаа түр баяртай. Дараагийн уулзлаа.